Саяын ноён оргил дээрээс нэг иймэрхүү л харагдаж байна да. За, Австралийн Голборн гэж жижигхэн хотод ороод ирсэн явж байна. Голборнд ийм хонины хөшөө. Энд ийм фермийн чиглэлийн ноос ноолуурын чиглэлийн ийм хонь энэ тэрээр л алдартай хот юм байна л да. Хүмүүс аягүй их зогсож зураг зураг авах юм байна. Хоёрын Австралийн ноён оргил дээр гарах аялал ийнхүү эхэлсэн. Истрийн амралт эхэлсэн. Австралийн нийслэл Канберра хотоос ярьж байна. Парламент хаус, шинэ парламент хаус нэг юм байна. Хуучны юм шиг байна. За, ярилцлага өгөх гэж. Австралиг тойрох аяллын эхний гараа. Wollongong-оос Jindabyne чиглэлийн Mount Kosciuszko үзэх аяллын эхний өдөр. Одоогоор 420 км явсан байна. Дахиад нэг 70 км явах дутуу байна. Тэр цаана нь маань нуур харагдаад байна л да. Л да чи камер дээр харагдахгүй. Jindabyne гэдэг нуур юм байна. Тэгээд Канберрагаар дайрсан тий. Канберрагаар дайрлаа. Одоо кенгуруны зам тээврийн осол нутгаа алдсан байна. Замд одоо зүгээр дайраад зогссон 20 20 кенгуру байна. Одоо энэ чинь 4 сарын өнөөдөр 18, яг л намар болоод аймар тийм шаргал шаргал мод зодтой. Бас л Австралийн арай өөр байгаль, арай өөр мөнгө үзэмжийг үзээд явж байна да. Өндрөөс бочирч тий. Хэсэг газар угаасаа аягүй уулархаг байна. Өндөр чиглэл газар байна. Mount Kosciuszko Австралийн тивийн ноён оргил руу гарах гэж байна. Арай л хялбархан гараад байгаа шиг санагдаж байна. Chairlift дээр. Уул руу зүгээр ингэ суугаа гараа гарчдаг чи. Аймар оочирлох гэсэн айгүй л тий. Тий. Тэр ч тэр бараг бүтэн өдөржингөө явж ич гэсэн тий. Тий. Thredbo гэж жижигхэн village. Өнөөдөр яг уул руугаа тийш алхах гэж байна. Ямар ч гэсэн 13 км алхана гэсэн мэдээлэлтэй байгаа. Өөр юм юм. Өөх энэ Нэлээн энэ урт нь оройн юм биш тэр цаад талынх нь. Мөн төрөлхтөн хийх юм а тий. Чи нэг хэцүү. Тэр хүмүүс mountain bike болж шүү 근데 Аягүй дугуйтай 여기 다 스키 탈 수 있게 хүмүүс 하면 ирдэг юм байна. 그냥 저기 다 하면 돼. Энд дээр дараа нэг цастай дээр бүр л гоё явах гэж тий. Тий. Гоё юм аа. 저 누구의 기계야? 만약에 여기서 끝났어. 그럼 저 왼쪽에 탈출해야 된다. 저기 더 내려가기 전에 인정? Chairlift зогсоод бид тэр ингээд таг замын голд гацчихлаа гэж. Маш ичгүй цаашаагүй болсон. 쭉 내려가다 아, 그러니까 내리란 거죠. Салхи сөргөлцтэй явж өглөө. Гоё юм аа. Юм хийх юм аа л гэдэг бодол төрж байна. 저기 운동장 걸어가는 거 내가 봐서 За бид хоёр chairlift-нээсээ буугаад иймэрхүү л засцсан замаар явж байна даа. Зөндөө хүмүүс байна, аймар салхитай байна. Гэхдээ гоё байна. Ядарч байна уу? Ай байна уу? Түрүүн дөнгөж chairlift-ээс буугаад аймар юм үсэрсэн шүү дээ. Тий. Тэрэн дээр аймар амьсаад. Дараагийн гаргаж байгаа энэ аймаг. To be honest, I've got very well can get. Basically. За дээр нь гараад ирсэн. Аймар хүнтэй байна. Орой дээр нь гарч ирээд оочирлож байна хүмүүс. Тэр ингээд зураг авах болж байгаа. Бид хоёр оочирлохгүй гээд. Зүгээр юм зогсож байгаа л зураг авах болчих гэж бодлоо. За Австрали ТV-ийн ноён оргил дээрээс нэг иймэрхүү л харагдаж байна. Йоо, crazy. Чи одоо ямар ч юм Чи бараг паркийн тоглоом шиг болж байна. Би удаан явж байгаа зүгээр юм лээ. Хурдтай бол бүр аймар. Хурдтай асфальт. Би ингээд дээшээ цааш яваад чиж болно шүү дээ. Одоо хэд болж? Хоёр болж байна. Дахиад 4 хүртэл 2 цаг хэд л бол хэдтэй шүү дээ. За Австрали ТV-ийн орой дээр гарлаа гарлаа. Зүгээр таг зуурсан юм ингээд. So if we had to, we could just get. I've got a window on every side of the building. Yeah, it's gonna let some light in. The whole front. Одоо яхаа больчихсон уу? Зүгээр аймар өндөр л. Энэ chairlift байхгүй бүр аймар алхах юм байна тий. Chairlift-тэй тултаа бас замынхаа талаас илүү гүн харагдаж байгаа юм биш. 13 км. 4 цагийн дотор 13 км алхаад ирж байгаа юм. За буухдаа бол хоёулаа бүр хурдан буусан шүү дээ. Тийм үү. 12 15 гэж дээр дээрээс буугаал тэр нөгөө уруудаж алхаж байгаа болохоор Цаг 30 минут. Тийм. Цаг 40 минут. Европ Европтой тэмцгээгүй л тэрийг юм гэдэг бах те жижигэн жижигэн Тийм л байх гэж бодож шүү дээ. Европ руу ч ёстой ч үзээгүй байгаа даа л. За ингээд Thredbo гэж жижигэн village руугаа буугаад ирлээ дээ. Surprised. Тэр зөвхөн энийгээ л дагаж бий болсон газар юм шиг байна тий. Тий. Энэ бол нэг айл майл гэхээсээ илүү дандаа Дандаа буудал буудал хоолны газрууд тий. Энд ирж байгаа хүмүүст л үйлчилж байгаа газар тий. Тийшээ өгсөхөөс илүү бууж байгаа тал нь гоё юм биш тий. Тийм.